Сайн байцгаана уу? Эрүүл мэндийн төвийн их хэрэгж байгаа жалтантай байна. Та бүхэндээ бүхэн ман үзний хот тавдраас хэрхэн сэргийлэх талаар мэдээлэл хүргэж байна. Ман үзний хот тавдар нь хүний хөрхөнцөр вирусаар үүсгэгддэг. Манай улсад жилд 400 гаруй хот тавдар шинээр бүртгэгдэж байгаагаас 150 гаруй нас урж байна. Уман үзний хаалга нь бэлгийн замаар дамжин халдварладаг. Уман үзний хаалгын үед ихэнх тохиолдолд шинж тэмдэггүйгээр явагддаг. Энэ нь өвчний даамжрах хүндрэл эрсдэл болдог. Цөөн тохиолдолд дараах шинж тэмдгээр илэрдэг. Үүнд нутринээс эвгүй нэртэй ялгадас гарах, цэвэрсэн эмэгтэйчүүдийн нутринээс цус гарах, бэлгийн харилцааны дараа нутринээс цус гарах шинж тэмдгүүдээр илэрдэг. Үүний хөрхөнцөр вирусын эрэгтэй хүйсэн шадан хавдар, эрэгтэй эмэгтэй хүйсэн очноны хавдар, амны хүнгийн хавдар, эмэгтэйчүүдэд уман хүчний хавдар, бүтрээний хавдрыг үүсгэдэг. Уман хүчний хот хавдраас анхдаж болон хойдож байдлаар цэцлэн сэргийлэх болно. Анхдаж цэцлэн сэргийлэх маань 11 настай эрэгтэй эмэгтэй хүүхдэд хийгддэг дархлаажуул, 2 дахь бүрдэлтэн сэргийлэх 30-36, 39 гэх мэтчлэн 60 хүртэлх зөвлөлт насны эмэгтэйчүүдийн шинжилгээ байдаг. 2026 онд Уман хүчний хот хавдраас биелэх эсийн шинжилгээнд хамрагдуулж 150 эмэгтэйгээс өнөөдрийн байдлаар 27 буюу 17.1% нь хамрагдсан байна. Бүхний хавдрын хувьд Монгол улсад 100 мянган эмэгтэй тутмын 43% нь бүхний хот хавдраар өвжилж байна. Бүхний хот хавдрын үед хөх орчин өдөх, бүхний хийлбэр хэмжээ алдагдах, бүхний товч дотгошоор татагдах, бүхэнд бэлсрүүл тэмдэглэх, бүхний толгоноос тусардаг шүүрэл гарах зэрэг шинж тэмдгүүд илэрдэг. Бүхний хот хавдраас урьдчилан сэргийлэхийн тулд усан дорсон тохиолдолборынхаа дараа өөрөө хөхөө шалган өрөөс дээш насны бүх эмэгтэйчүүд ахчны эрүүл мэндийн төв бүхний үзлэгт хамрагдана. Ийм зөрөлдөд насны эмэгтэйчүүд та бүхнийг үзлэг шинжилгээндээ хамрагдаж хөх уман хүчний хавдраас урьдчилан сэргийлэхийг уриалж байна.